За сайн байцгаана уу? Намайг Нэмүлэн гэдэг. Би одоогоор 50 улсад амьдардаг. За тэгэхээр энэ хүү бичлэгээрээ би 50 гэж ямар улс юм бэ гэдэг талаар та бүхэндээ товчхон танилцуулга хүргэх гэж байна. Тэгээ 50 дээрч сурж амьдрах хүсэлтэй, аялах сонирхолтой хүмүүст бас жижигхэн ч гэсэн мэдээлэл хүргэнэ гэж найдаж байна. За 50 улс нь Хятад болон Японтэй далайгаар хилэлдэг арлын улс. Тэгээ нийслэл хот нь Тайбэй, за мөн Каошун, Тайчун, Тайнан зэрэг жижиг дагуул хотуудтай. За 23 сая гаруй хүн амтай. Үндэсний хэл нь бол мандарин Хятад хэл байгаа. За цагийн үеийн хувьд гэх юм бол Монголтой ижилхэн. За 50 нь уул, далай, ой мод, хот, суурин зэрэг хосолсон ийм маш үзэсгэлэнтэй арлын улс байдаг. За цаг агаарын хувьд маш халуун, чиглэг уур амьсгалтай. За энд бол нийтийн дээвэр бол маш сайн хөгжсөн. Хот доторх метро, автобусны систем одоо маш цэгцтэй, цэвэрхэн, төвжрэл гэж байхгүй. Бүх зүйлээ цагтаа явдаг, хөдөлдөг. За хот хооронд хэрвээ зорчих бол хурдны галт тэрэг болон энгийн галт тэрэг, за автобусаар мөн зорчиж болно. За 50-нд боловсролын систем бас их сайн хөгжсөн. Ихтэй сургуулиуд нь олон улсын оюутнуудаа англи болон хятад гэсэн хоёр хэлний хөтөлбөртэйгээр элсүүлж явдаг. Тэгээ ерөнхийдөө хос хэлний орчин бүрддгээрээ бас 50-нд сурахад давуу талтай болдог. За 50 хүмүүсийн хувьд бол одоо маш тийм нийт ич, найрсаг, бусдад их тусархай хүмүүс байдаг. За энд одоо мөн хоолны соёл тэр дундаа гудамжны хоол бол маш өргөн дэлгэр хөгжсөн байдаг. За бидний сайн мэдих одоо bubble tea-ний их орон байгаа. Тэгээ маш олон төрлийн цайны сонголттой 50-чуудын өдөр тутмын байнгын хэрэглээ. За тэгээд хамгийн гол зүйлүүдийн нэг бол одоо хэр аюулгүй вэ гэдэг асуулт байгаа. Тэгэхээр аюулгүй ранкаараа бол Азтай бүхэл одоо дэлхийн хамгийн аюулгүй улсуудын нэгт бол Свиссээр ордог. Шөнө орой гудамжаар явхад аюулгүй. За ялангуяа сургуулийнхаа кампус орчноос гадуур амьдрах, за эмэгтэй одоо ийм ганц бие эмэгтэй хүмүүс амьдрахад бас маш юм тохиромжтой байдаг. За ерөөхдөө бол давчхандаа ийм байна. Тэгээд энэ жижиг арал дээр хүмүүс бол маш ухаалаг, чанартай хоол хүнсээр хоололдог, өдөр тутамдаа дасгал хөдөлгөөнийг байнга хийдэг, эрүүл мэндийг нэн тэргүүнд тавьдаг, зөв системтэй амьдардаг ийм хөөрхөн ард түмэн байгаа. За ингээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Bye for now.